Орой мэндийн үргэлж үзэгчтэй ABC-ийн нас мэдээллийн хөтөлбөрийн шинэ 7-ны даваа гаргийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхон анхаарлаа нь Улан аймгийн сайн малчин тодорлоо. Цагаан сар зориулсан үндэсний бүхий байралдаан 2-р сарын 14-ний өдөр болно. Сүүлийн өдрүүдэд зан тээвэр осол гарах нь ихсэжээ. Next Electronics-оос шинэ байрны эзэн болох суглаад урамчлалт худалдааг явуулж эхэллээ. Эдгээр боломжтой мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа нь Мэдээлж байна. Өнгөрсөний амжилтыг сүүлийн 3 жилээр авч үзсэн аймаг улсын сайн малчныг тодруулдаг уламжлалтай. Энэ жилийн улсын сайн малчнаар Тэс Наранболог Сагал сумын малчтад тодорсон бол 19 сумын 39 малчныг аймгийн сайн малчнаар тодрууллаа. Улсын аймгийн засаг даргын зөвлөлд аймгийн иргэдийн төлөөлөгч дуурлын тэргүүлэгчдийн хурал хуралдан манай аймгийн 2014 оны аймаг улсын сайн малчнаа тодруулаад байна. Улсын сайн малчин 17 хүн материал ирүүлснээс 4 хүний материал усад явж, Тэс Наранболог Сагал сумаас улсын сайн малчны болцол хангасан байна. Улсын сайн малчныг 11 үзүүлэлт шалгуураар шалгадаг бөгөөд энэ жилийн хувьд мал 5 толгоор өсөж өмнөх жилүүдийнхээс олон буюу улсын хэмжээнд 70 малчныг тодруулсан байна. Харин аймгийн сайн малчныг сүрэгт хэлтгч эзлэх хөв боожсон төлийн тоо сүрэгт ямааны эзлэх хувь малжуулгад өгсөн мал бий болгосон ажлын байр гих зэрэг 8 шалгуур үзүүлэлтээр шалгарсан байна. Шалгаруулалтанд 50 гаруй малчид материал ирүүлснээс 39 малчин аймгийн сайн малчнаар тодорсон байна. 3 хүний жил байна улсын сайн малчныг зангасан байгаа. Улсын сайн малчны шалгуулалтаа биднээс 11 үзүүлэлтээр дүгнэсэн. Энэ бол малын тоо сүүлийн 3 жил боожулсан төлийн оруулалт хөстөө сүрэгт хэлтгчийн эзлэх хувь тэгэл сөрөгт ямааны эзлэх хувь тэгэл бий болгосон ажлын байр малжуулахд өгсөн мал гэсэн зүйлүүд дүгнж үцэх гол зүйлүүд нь ийм зүйлүүд байдаг. Тэгэл эндээс манай аймгийн 3 хүн бол нэг нь Тэс сумын Баяннуваагийн Баатрин Алсан Жанц, Сагал сумын Өндөрудвагийн малчин Уржингийн Бат Төмөр, Наранболог сумын Хужиртвагийн малчин Санжин Ом гэсэн 3 малчин энэ жил улсын сайн малчныг бол хангаад байгаа. Одоо дээр утгагүй шагнал гадуулах ажиллагаа явагдах байх. Аймгийн сайн малчинд манай аймгийн 19 сумаас нийт 50 материал ирсэн. 50 малчны материал ирсэн. Энэ материалуудыг шүүж үзээд 8 үзүүлэлтээр дүгнэсэн. 8 үзүүлэлтээр дүгнээд энэ жил 39 аймгийн сайн малчин сайн малчныг бол хангасан байгаа. Тэс сумаас 3, Наранболог сумаас 3, одоо хамгийн их малтай 2 сумаас 3 сайн малчин, аймгийн сайн малчин бусдаас нь 2 аймгийн сайн малчин тодорсон байгаа. Тэгэхээр баруун түрүүн сумаас 1 тодорсон байгаа. Энэ жилийн хувьд жүрм дуурчилт орсон. Аймгийн сайн малчны жүрмийг иргэдийн хурлаар оруулж хэлцсэн байсан. Ингээд энэ жилийн хувьд онцлог нь нөгөө мал сайн өссөн. Одоо сүүлийн 3 жилд ер нь мал ажихуудыг таатаа уулсан өвлүүлж өнгөрсөн байгаа. Үнтэй давсан. Тийм учраас энэ жил аймгийн сайн малчны 39-ыг шалгуулах манай аймгийн эрдөөгөө тогтоосон байгаа маа. Засгийн захирамжаар ажлын хэсэг хэсгүүд гарч одоо багуудын хурал эхэлж байгаа. Одоо 10-аас 15-ны хооронд сумуудын багууд хурлаа хийх юм байгаа. Энэ багийн хурал дээр наваачч тээр аймгийн сайн малчны шагналыг ардуулах гэж бэлтгэл ажиллагаа хийдэг байгаа маа. Одоо маргаашаас явж эхэлнэ. Эдгээр малчин сүүлийн 3 жилд мал сүргээ тогтвортой өсгөж, ашиг шимийг нь бүрэн дүүрэн ашиглаж, өөрсдийн хүчээр хадлан гар тэжээлээ бэлтгэсэн байна. Аймгийн сайн малчны тэмдэг өргөмжлөлийг сар шинийн өмнөх нь аймгийн удирдлагууд өөрийн биеэр очиж гардуулах юм байна. Монголын уламжлалт сар шинийн барилдаан энэ сарын 13-14 өдрүүдэд бүхий өргөнд зохион байгуулагдана. Барилдаан цэцэрлэгээс ус урнаас насанд хүрэгчдийн болон аймаг цэргийн цолтой бүхчүүд гэсэн ангиллаар явагдах юм байна. 17-р жилийн мод нь хонь жилийн сар шинийн байр зориулсан уламжлалт үндэсний бүхий барилдаан энэ сарын 13-14 өдрүүдэд явагдах гэж байна. Бүртгэл өнөөдрөөс эхэлж байгаа бөгөөд бие нэмэр спортын газар очиж бүртгүүлэх юм байна. Барилдаан багнаас сумын цолтой бөхчүүд өсвөрнөөс насны өргөштийн буюу аймаг цэргийн цолтой бөхчүүд гэсэн ангилаар явагдан увсын бүхэд хорхотой иргэдэг өргөнөөр сонирхыг хүсэж байна. Мод нь хонь жилийн сар шинийн байр зориулсан өсвөр цэцэрлэгээс сумын цолтой замчуудын үндэсний үхийн барилдаан 13-ны цэцэрлэгийн насны үхтийн барилдаан MBC Liz бид нарын суртын газарт хамтран зохион байгуулж байгаа цэцэрлэгийн насны үхтийн барилдаан 13-ны 10 цагаас зохион байгуулагдана. Аа минь залгаад өдөөс хойш нь 13-ны өдөөс хойш 14 цагаас
цумын цолтын хөшөлтийн барилтын явагдана. А мөн 14-ний 11 цагаас өсвөрийн 15 насны хүүхдүүдийн барилтаан явагдана. Энэ барилтанд 99 оноос хойш төрсөн хүүхдүүд оролцох юм байнамаа. А тэгээд мэдээс хойш 14-ний 14 цагаас насан туршид юм болно. Томчуудын аймаг цэргийн цолтой хүүхдүүдийн барилтаан явагдах юм байнамаа. Ингээд үндэснийхээ сонирхогчд бүхий орхоод нь бөхчөө тав ихнийг сар шинийн баяртай баярынхаа барилтанд өргөнөр үрж оролцож сонирхохыг үрж байна. Үртгэл манай бие даны суртын газар дээр ингээд өнөөдрөөс эхлээд явагдаж байна. Өсвөрийн болон цэцэрлэгийн насны хүүхдүүд аа тэгээд тэр сумын цолтой хүүхдүүдийн барилтанд барилдах хүүхдүүд ирж бүртгэлж байна. Цэцэрлэгийн хүүхдүүдийн барилтаныг бол ийм бичлэгэж бүртгэл яваан зохион байгуулалт явуулж байгаа. Хүүхдийн үндэсний бүхэн барилдааныг MBS телевизээс зохион байгуулж байгаа бөгөөд бүртгэл телевизийн байранд явагдчихна. MBS телевиз сар шинийн байр зориулсан хүүхдийн үндэсний бүхэн барилдааныг дөрөвдөгчл дамжилтаа зохион байгуулж байна. Тиймээс эцэгчүүд сургууль цэцэрлэгийн удирдлагууд тус тэмцээнд хүүхдүүдээ идэвхтэй амруулахыг уриалж байна. Энэ жилийн сар шинийн байр зориулсан барилдааныг 13-ны 2-р сарын 13-ны 10 цагаас Усан аймгийн бүхэн өргөөндөр одоо зохион байгуулахаар аймгийн үндэсний бүхэн холбоо соёл спорт ажилч үйлчлэлийн газартаа хамтар зохион байгуулахаар ирж одоо сая өдөр яваад цагаа аваад энэ зааланд одоо зохион байгуулахаар тохирлоо. Тэгэхээр энэ удаагийн барилдаанд оролцох бөхчүүдийн бүртгэлийг бол MBC телевиз дээр өдөр бүр одоо явагдаж байна. Ажлын өдрүүдээр 5,000 төгрөг төрсний гэрчлэгээтэйгээ ирээд одоо бүртгүүлэх юм бүрэн боломж нээгдэж байгаа. Тэгээд тэр 5,000 төгрөгөөр нь одоо тэр тухайн барилдаанд оролцож байгаа хүүхдүүдэд одоо гарын билег авч одоо шагнах байгаа. За мөн сар шинийн баярт зориулсан барилдаанд бас оролцсон барилдсан бүх тэр жилдээ одоо хэмартай сайхан барилдаг өнгийг одоо тодорхойлсон томоохон барилдааны нэг гэж Монгол Түмэн үздэг учраас их эцэг асран хамгаалагч нар цэцэрлэг сургуулийн одоо удирдлагууд хүүхдүүдэд бас өргөн зар гүргээтэй хамруулахыг урьж байна. Тэгээд одоо 13-нд учраас одоо амжиж одоо яаралтай бүртгүүлэхийг хүсье. Энэ жилийн шороо нүхрийн зурлаг. Шин 60 тоологтой зэрэгцүүлэн зурчсан он болгоны хуваарийн дагуу одоо ирж байгаа хөхөгчин хонжил маань галзуурлагч хэмээг модон хонжил гэж түүхэнд нэрлэгдэх юм байна. Зурхаачид уламжлал ёсоор ирэх жилийн шороо нүхрийн зурлагыг сурсан байна. Үүний гандан тгшлийн хий тайлснаар бол өхрөн ногоон толготой, шар биетэй, омруун цагаан, эвэрсүүл чихэн цагаан, дөрвөн ширн хөх, ходоод нь цагаан байна. Хүр хариулаач нь өвгөн хүн байна. Шар дээлтэй ногоон өстэй хөх царайтай. Олсон шилбүр бариад өхрийнхээ зүүн талд үсэн чихнийхээ урдуур хийсч зүүн гутлаа өмсөж баруун гутлаа зүүн талдаа зүүсэн байдалтайгаар дүрсэлжээ. Үүнийг шинжвэс жилийн их болон улирал бүрийн ихээр салхитай, жилийн дундур өвснөгөө сайтай, жилийн сүүлэр хур ихтэй зуд турхангүй сайхан жил болно. Өхөр хариулаач өвгөн хүнд бол өвгдөд амглан залууст ширүүнэлхэст харж мал амглантай доод хямралтай эхнэрүүд амглантай жил болох бөгөөд хааны хатуу цааз бууж болцошгүй нэвртэ хэмээн бөөжээ. Намын гишүүн химээх супер мэрэгжил ба тогтворгүй төр. Төрийн албаны тухай хуулийн төслийг засгийн газар шинжилэн боловсруулжээ. Улсын их хурлын гишүүн Батчимэг энэ хуульд төрийн албан хаагч тогтвортой ажиллах, эдийн засгийн баталгаагаар хангагдах, ур чадвараасаа амар нь цалин хүсээ нэмүүлэх, албан тушаал дэвших боломжтой байх тухай зарчмын залууд үсгэхэд дуулглаа. Японы төрийн алба ийм тогтол зайтай, тэдний засгийн газар сайдууд ойр орхон тогтцордогч төрийн албан тогтвортой учраас ямар ч төвөг учрддаггүй байна. Тэрээр хууль батлах нэг хэрэг хэрэгжүүлэх нь хамгийн чухал. Хэрэгжүүлэхийн тулд хариуцлагын тогтолцоог энэ хуульд тусгаж өгөх хэрэгтэй. Мэдлэг чадвартай төрийн албан хаагчийг халж намынхаа гишүүнээр орлуулсан даргаыг өөрийг нь ажлаас халдаг байвал ямар вэ? Төрийн албаа тогтворжуулахгүй бол ямархан ирээдүй бүтээх нь тодорхой гэсэн байна. Юу цэдэн балыг цагаатгах хүсэлтийг улсын комисс хөргөллөө. Төр нийгмийн нэр зүтгэлтэн Монгол улсын баатар маршал цэдэн балын мэндэлсний 100 жилийн ой 2016 он тохиох гэж бүйтэй холбоотойгоор цэдэн бал академийнх нь хэвлэлийг нь хандлаа. Тус академийнх нь цэдэн балыг цагаатгах гэр музей байгуулах 100 жилийн ойгнд засгийн газрын төвшин тэмдэглэх хүсэлтэд төрийн 3 өндөрлөг улсын хурлын гишүүн нам эвслийн бүлгийн дарга нарт хөргөлж байгаагаа дуулгасан байна. Цэдэн бал академийн дэд өрөнхийлөгч гавьяатгуулж шаард орж. Юу цэдэн балыг хилмэгдэж
байс эсхий цагаатх ажлыг үдэрдэн зохион байгуулах улсын комиссийн 19-р тоот захирамжаар судалж үзлээ. Түүний эх орондоо амьдрах эрхийг нь тухайн үеийн эрх баригчид бүдүүлгээр зурчин гадаадад эмчилгээ хийлгэх нэрэтлэр хураа авч нас баталт нь 7 жил гэрийн хорын хатуу дэглэмд байлган иргэний нөмрлөхийг нь Монголын элчин сайдын яам хураа авсан улс төрийн шалтгаанаар хилэмгцсэнийг нотолж байна. Мөн шүүхийн шийдвэргүйгээр түүний герт халдан хувийн эд хөрөнгийг хураан авч өргөдүүлснээс гадна түүх соёлын 30 гаруй мянган үзэмрийг шамшигтуулсан байна. Шүүхийн аль чатын шийдвэр гараагүй байхад хамаг цол тэмдгийг нь хураан авч тодорхой үндэслэлгүйгээр намаас нөхөө нь хилэмгдүүлсэн. Гэхдээ Цэдэн Балын хилэмгдүүлж хохиросныг засч залруулах олон ажил хийгдэж бүд баяртай байна. Тиймээс ажлын хэсгийнхэн түүнтэй холбогдох баримт материалтай танилцаад юу Цэдэн Балыг цагаатгах бүрэн үндэслэлтэй гэж үзэж байна гэсэн байна. Дараагийн мэдээг хүргэе. Сүүлийн үед манай аймгийн хэмжээнд зам тээврийн зөрчил осол нэмэгдэх болсон байна. Үүний гол шалтгаан нь жолоочноор арх согтрол хунда хэтрүүлэн хэрэглэсэн үедээ замын хөдөлгөөнд оролцсондоо холбоотой гэж хөдөлгөөний аюулгүй байдлын тасгаас мэдээлдэж байна. Хөдөлгөөний аюулгүй байдлын хангалт тасагт өнгөрсөн 7 өдрийн байдлаар зам тээврийн зөрчлийн 60 гаруй дуудлага ирсэн байна. Согтрол хунданы зүйл хэрэглэсэн үедээ тээврийн хэрэглэж жолооч 9 жолоочийг жүргэнлэн эргүүлжүүлжээ. Согтуулж жолоочоос болж ингийн иргэд тохирох явдал гарч байгаа юм. Тухайлбал 2-р сарын 7-ны өдөр 14 цаг үед төрийн албан хаагч байгууллагын унаатаа согтуугаар тээврийн хэрэглэж жолооч аваад хөрөн өндөр дэлгүүрийн мөргөн осол гаргасан хэрэг үлджээ. Сүүлийн 3 өдрийн байдлаар согтрол хундааны зүйл хэрэглэсэн үедээ тээврийн хэрэглэж жолоочсон 5 жолооч журамлан саатулагтад байгаа бөгөөд цагаан сарын баяр болох гэж байгаатай холбоотойгоор сумдаас аймгийн төвийг чиглэсэн хөдөлгөөний эрчим ихсэж байна. Энэ үед жолооч нар хоорондын зай дүрмээ чандлан биелүүлээгүйгээс осол гарах явдал ихсэн хэмээн хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах тасаас тайлбарлаж байна. 2015 оны 2 сарын 2-ны өдрөөс өнөөдрийг хүртэл 2 сарын 9-ны өдөр хүртэл 7-ны хугацаанд манай тасаг дээр зам тээврийн осол шинжтэй 4 гол мэдээлэл үүртгэсэн байна. 4 гол мэдээлэлээс мэдээллийн бол одоо нэг жолооч нь согтуугаар зөрчил олгохдоо одоо согтуугаар тээврийн жолоо явсан сош одоо зам тээврийн осол төрцсөн байж байгаа. Нэгэн согтуу нөгөө гурав нь болохоор зүүн одоо налтрага гулгаа ихсэнтэй холбогдулч замын зорчих хэсгээр одоо явахдаа хоорондоо игнээвэр зүү эцэж оогус олж отоо тийм мөрөлдөг шүргэлдэх асуудлууд зам тээврийн ослоор одоо үүтгэсэн байгаа. Мөн одоо өнгөрсөн 7 хоногийн хэмжээнд согтуугаар тээврийн хэсгээр жолооч 9 жолооч ирүүлжүүлэгдсэн байна. 9 жолооч одоо 7-ын тээврийн хэсгээр жолоодох эрхийг хасч одоо 2 жолоочт захиргааны аюулгүй сум дундын шүүхэд баривчлах шийдвэр гаргаж ирсэн байна. Ослоорсон жолоочт одоо ямар хариуцлага хүлээлгэв? За, осол гаргасан жолоочт бол одоо тээврийн хэсгээр жолоодох эрхийг нь хасна. Согтуугаар жолоодсон бол одоо 6 сар 2 жил хүртэл хугацаагаар хасна. Мөн одоо бас ирүүлчихсэн одоо зам тээврийн ослоо гаргасан хөлд бас мөн одоо эрхийг нь одоо хэмжээгээр хасах шийдвэр нотолж авч байгаа. Мөн өнгөрсөн 7 хоногийн байдлаар 2 одоо төрийн албан хаагч согтуугаар тээврийн хэсгээр жолоодсон зөрчил холбогдсон байна. Мөн одоо нэг байгууллага 2 албан хаагч байгаа энэ бол. Нэг байгууллага 2 албан хаагч нэг нь одоо согтуугаар тээврийн хэсгээр жолоодж яваад маа цаг нь баригдаж саатулагдсан. Нэг нь одоо төрийн албан хаагчдад манайх захиргааны аюулгүй байдлын тухай авдаг арга хэмжээг авна. Мөн одоо аймгийн хууль зүйн хэлцээтэй хамтарч одоо алтан харийн албан байгууллагууд нь албан мэдэгдэх шаардлага хүргэж очиж байгаа. Согтуугаар тээврийн хэрэгсэлж жолоодч буй жолооч нар хэрэгс хитэрч тэдэнд хүлээлэх хариуцлагыг нь чангадах шаардлагатай байгааг тоо баримт дэлгэж байгаа юм. Сүүлийн үед эмэгтэй жолооч нар арх согтрол хундаа хэрэглэн замын хөдөлгөөнд оролцох нь ихсэн хэмээн манай мэдээллийн хөтөлбөрөөр мэдээл хийжсэн. Тэгвэл төрийн албан хаагч согтуугаар тээврийн хэрэгсэлж жолоодох явдал газар авч байгаа нь харамсалтай. Өөнийг холбогдох байгууллагууд болон тухайн байгууллага хуулийнхаа хүрээнд арга хэмжээг авч цаг тухайд нь хүлээлэх нь зүйтэй болов уу? Энэ талаар тусгайлан сургалцлага бэлтгэн мэдээл хөтөлбөрөөрөө бид дахин иргэн хүрэх болно. Эмбисинус мэдээллийн хөтөлбөр бизнес мэдээний цагаар үргэлжилж байна. Next Electronics-ийн Улс аймаг дахь салбар 1-р сарын 26-наас эхлэн урамшуулт худалдаагаа зарлаж эхэлсэн. Тэгвэл Next Electronics LG брэндийн албан ёсны түнш болсондоо холбоотойгоор суглаад худалдаа зарлан супер азтандаа нэг өрөө байраар шагнахаар болсон байна.
Монголчууд уламжлалт цагаан сарын баярыг өгтөн нэгс электрониксийн ус аймагт салбар урамшуулт худалдаагаа өргөжүүлэн зад хэмдрэлийг зарлаад байна. Samsung LG брендийн бүрэн автомат хугалгын машин Smart TV, хоёр хаалгатай хөргөх зэрэг гурван нэр төрлийн бара бүтээгдэхүүнээ зад хэмдрүүлж, бөөм бөөм бэлэг дагуулж иргэдэд бэлгэрсээр байна. Мөн тус салбар дэлгүүр шинээр дэлхийн алдартай брендийн олон нэр төрлийн бара бүтээгдэхүүн шинээр ирснээс гадна ус арт төм зөриүлэн хаан төрийн банк нэлийн эзэн газар дээрэн бичиж олгож байна. Усчууд та бүхэн 400 мянган төгрөгийн худалдаа авсан тохиолдолд Азийн хүртийг эргүүлэн 20 гаруй нэр төрлийн бара бүтээгдэхүүнээс хоч холмжтой. Манай Next Electronics-ийн бэлгтээ суглаатаа урамшуултаа лизентэй худалдаа маань амжилттай үргэлжилсээр байна. Сар шинийн баяр ойртож байгааг тохиолдуулан манай Next Electronics-ийн хамт олон дахин шинэ урамшуултыг зарлалаа. Энэ нь юу гэвэл 2014 оны LG брэндийн Монгол дахь алуу ёсны борлуулагч алтан түншээр манай Next Electronics шалгарсандаа тохиолдуулна. Цагаан сарын урамшуулт худалдаанд дээр нэмэлт, үндсэн урамшуулт худалдаанд дээр нэмэлт 1 евро байрны супер шагналын салтаа суглаат худалдааг үргэлжлүүлж хөлөөлн явуулж байна. Энэ юу яг вэ? Та LG брэндийн бараа бүтээгдэхүүн худалдаа авснаар 200 мянга төгрөг тутам нэг ширх суглаа авна. 9 супер ацтай нэг болох боломжтой юм аа. Үнээс гадна манай Next Electronics сар шин дөхж байгаатай тохиолдуулна. Үндсэн бараа бүтээгдэхүүнөө дахин хямдруулж бийлэг урамшууллаа, томрууллаа. Ингээд дараах бараа бүтээгдэхүүнийг танилцуулъя. Next Electronics-ийн албан ёсны иргэдэгээр оруулж ирдэг 2014 оны хамгийн сүүлийн үеийн 3D Smart LED зурагт сая 850 мянгаас өрдөө сая 399,900 олж хямдраад байгаа. 450 мянган төгрөг хямдарчин гэсэн үг. Дээр нь та Samsung брэндийн Smart 3D зурагт худалдаа авснараа Samsung брэндийн 2014 оны хамгийн сүүлийн үеийн Wi-Fi-та ингээр зураг авснараа сошиал бүх сайтер одоо интернет тоологдсон шүү зураг шийрлэх боломжтой ийм Smart 12X-ийн оптик таталттай ийм зургийн аппаратыг бэлдэнгийн тавих боломжтой юм аа. Энэ зургийн аппаратны үнэ нь 269,900 гэж байгаа. Тэгэхээр та энэ Smart зурагтай өрдөө сая 170 мянгаар авчин гэсэн билгээ тооцвол өөр энэ смарт зургийн аппаратнаас гадна 209,000 төгрөгийн үнэтэй бас хуванцар савта HEPA 13 буюу эко тим фильтртэй тоос зурагчийг билгэнд авах боломжтой юм аа. Эдгээр бараа бүтээгдэхүүнээс та билгэнд сонгож авна. Тэгвэл бүрэн автомат хатагчтай гипо аллергичний буюу бактерийн эсрэг юм угаалтын системтэй бүр автомат угаалгын машин сая 650 мянгаас сая 399,900 олж хямдраад бэлгэнд нь LG брэндийн 10 жилийн баталгаатай IVF технологи буюу хоолны гүндэн гурван талаас нь ортол зэрэг халаах боломжтой керамик доторлоготой печийг бэлгэнд өгч байгаа юм аа. Өөр LG брэндийн бас эко юм 2000 ваттын чадалтай хуванцар савтай хого дагтаршуулж ямар нэгэн тийм тоос манархгүй нөгөө цэвэрж ашиглахад ийм тоос сурагч гэх мэт ийм бэлгнүүдээс та сонголт хийгээд авах боломжтой. Тэгээд LG брэндийн хөргөгч сая 250 мянгаас сая 99,000 болж хямдраад бэлгэнд нь 269,000 үнэтэй кондишн 200,000 тоос сурагч 200,000 пэйч 100,000 төгрөг ирэх юм бич гэх мэт энэ олон төрлийн бэлэг урамшуулалтаас та сонгоно авах боломжтой юм аа. Тэгээд та бүхнийг маш олон олон бэлэг урамшуулал хямдар үнэтэй маш олон төрлийн бараа бүтээгдэхүүн хүлээж байна. Та бүхэн өргөнөөр ирж үйлчлүүлээрэ. Сор болсон бүхнийг сонгоо авч нэгстэй хамтаар сар шиндээ сайхан шинэлэрээ. Өвсчүүдээ бүхэн дэлхийн брэндийн бүтээгдэхүүнээс гэрээ гоён баяр дээрээ баяр нэмж сайхан шинэлэрээ. Уламжлал болсон Азийн хүрд олон олон бэлгтээгээр таны хүлээж байна. Та бүхэн яараарэ. Хэсэг хугацааны рекламын сурталчилгаан дээр бизнес мэдээлэл хөтөлбөрийг хүлээж авч байна.